Улсын хурлын намрын чуулган нээлтээ хэлээ. Нээлтэнд 76 гишүүнээс ердөө 48 нэрж оролцсон байна. Намрын элч чуулга нар 19 хууль тогтоомжийн төслийг хэлэлцгээр нэр зааж оруулсан байна. Нэр зааснаас босоод хэлцүүлгийн шатанд байгаа болон хууль санаачлагчаас улсын хурлын дүрмийн мэдүүлсэн төсөл зэрэг чуулга нар хэлцэх хэсэг асуудлыг тухай бүр улсын хурлын дарганд иргэдэх зөвлөлөөр шийдвэрлэхээр тогтоосон байна. Ингээд улсын хурлын дарга намрын элч чуулганыг нээж хэлсэн үгэндээ энэ удаагийн чуулга нар Монгол улсын 2014 оны нэгдсэн төсвийг баталж 2013 оны төсөвт тодтгол хийх зайлшгүй шаардлага үүсэж байгаа учраас төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг мөрдөж 2014 оны нэгдсэн төсвийн тухай хуулийг батлах хэрэгтэй болж 2013 оны төсвийн орлогыг хит өндөр өдөргөр тавьж баталснаас орлого зарлагын тэнцвэр алдагдаж энэ удаагийн чуулганаар 2013 оны төсөвт мөн тодтгол хийх зайлшгүй шаардлага гарч ирж байна. Тиймээс төсвийн тогтвортой байдлын тухай хуулийг мөрдлөг болгож 2014 оны төсвийг улс орны нийгмийн эзэн засгийн хүрээнд үүссэн нөхцөл байдлаа нэгт уялдуулан ухацтай хэлцэж батлах нь та бидний эрхэм зорилт болж байна. Нэр зааж оруулсан хууль тогтоомжийн төслүүдээс нэн дээр хөлцөг шаардлагатай асуудал олон байгааг гишүүд хэлж байна. Тухайл бол одоо газрын тухай багс хуулийг хэрэгжүүлж батлна. Газар гэдэг бол энэ нь бол одоо бүх хөгжлийн одоо уг сургуулж гол асуудал учраас газрын харилцаанд одоо тулгумсан асуудлуудыг хэрэгжүүлэхээр төлөвлөж оруулсан байгаа. За үүний зэрэгцээ ногоон хөгжлийн одоо бодлогын баримт бичгийг боловсруулж асуудал хэлсэн. За ягаад гэх зэрэг өнөөдөр бол Монгол улсын хөгжлийн гол одоо чиг баримтлал бол уур амьсгал өөрчлөгдөж байгаа энэ нөхцөлд бол ногоон хөгжлийг одоо гол бодлого болгож хэрэгжүүлэх ёстой. За үүний зэрэгцээ бас одоо сая ээлжлэлс шуулганаар хэлэлцээд анхны хэлэлцүүлгийг хийсэн хөрөнгө оруулалтын тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулийг энэ одоо намрын чуулганы эхний ээлжинд хэлэлцэж батлахаар төлөвлөсөн байгаа. Энэ удаагийн чуулганы нээлтээр баасан хөг гишүүн Цэнхэр Каскер ганхарсан байна. Шалтгаан нь хууль тогтоомж гарч хаад эргээд хэрэгжүүлэхэд анхаарал тавьдаг хүнэггүй зангаа засаг эрх баригчдад сануулгыг хүссэнтэй холбоотой гэж тайлбарллаа. Одоо бас жилийн өмнө барилгуудад шалгалт хийхэд иргэний эрх ашиг зөрчсөн тохиолдол олон байсныг цаслан зогсоох тогтоол гарсан ч өнөөдөр хэрэгжээгүй байгааг жишээ татлаа. Харамсалтай нь бид нар юмаа их амархан мартах. Тийм учраас энийг бас битгий мартаарай гэдэг үүднээсээ өмнөх зүйлүүдэд сануулгах зорилгоор энэ хамгаалтын каск мөссөн. Энэхүү намрын чуулган нээлтээ хийж ажиллаа эхлээд тэдний өмнө төсвийн тодтгол хийх эхлээд 2014 оны төсвийн тухай хууль, хөрөнгө оруулалтын тухай хуулийн төслийг баталгаас эхлээд олон ажил хүлээгдэж байна.